Наадмын баярын өдрүүдэд их нутгаар харьцангуй дулаан байх төлөвтэй байна. Сайн байцгаана үзэгчдээ мэдээ эхэлж байна. Студид хөтлөгч Цэрэн лам ажиллаж байна. Анхаарлаа хандуулна уу. Хүүхдийн илааршиж байгааг харна гэдэг бол хамгийн том аз жаргал гэж хүний гавьяа тэмж анагаах ухааны доктор профессор Ганбаатарын Эрдэнэтуяа ярьж байна. Шүлхийн саатник хэвшлийн халдварыг тархаахгүй байх бүх арга хэмжээг авч байна. Өнөөгийн нөхцөлд махны үнийг тогтворжуулахад төрийн зүгээс гарцаа байхгүй оролцох шаардлагатай гэж эдийн засагч ган гэрэл үзэж байна. Хэмэл оюун ухаан ирээдүйд ухаалаг гар утастай адил хүн бүрийн жирийн хэрэглээ болно. Манай улс үүнд бэлэн үү? Дэлхийн адууны өдрийн баяр 55 орны төлөөлөгчид оролцсон. Тэртээ 1970-ад онд 10 төгсөөд эзэмшсэн мэргэжил нь хүүхдийн эмч. Тэрнээс хойш хичнээн хүүхэд энэ хүний алтан гараар хүний зэрэгт хүрснийг бурхан л тоолсон байжээ. Хүний гавьяа тэмч анагаах шинжлэх ухааны үндэсний сургуулийн хүүхдийн тэнхимийн профессор, анагаах ухааны доктор профессор Ганбаатарын Эрдэнэтуяа өнөөдөр ч гэсэн хүүхдийн төлөө амьдарч, ажиллаж, оюутан залууст хүүхдийг анагаах үе хэмээх агуу шинжлэх ухаанаас сурч мэдснээ өвлүүлэн зааж авна. Хүний гавьяа тэмч цолоор Ганбаатарын Эрдэнэтуяа. Өсвөр наснд нь илэр зарим өвчнөд төрөө дудаагүй байхад нийлүүлэх аргыг ураг нарийн скрининг гэнэ. Монголчууд бол бараг л ураг нарийн эрт илрүүлэх гэж хэлж болно. Энэ бол Эрдэнэтуяа эмчийн гар бие даан хэрэгжүүлж байгаа төсөл юм. Одоо дөнгөж төрөөд гараад ирсэн яриа 24-өөс 72 цагийн настай байхдаа харьцангуй эрүүл харагдчихэж болно. Ямар нэгэн өвчин эмгэггүй байж болно. Гэтэл тэр үед нь бид нар одоо энэ яран скринингийг одоо хийгээд эмнэлэг зүйн шинж нь илэрч амжаагүй байгаа эмгэгийг эрт олж аваад эмчилгээг нь эрт илрүүлчих юм бол оюуны одоо хоцрогдол, бие бэлтрийн хөгжлийн хоцрогдол, цаашлаад ирэх юм бол хөгжлийн бэрхшээлд хүрэх энэ байдлаас хэрэглэх. Тэр ч битгий хэл одоо няраа эндэгдэл өндөр гэдэг тэр няраа эндэгдлийг бууруулахад хүртэл энэ хөтөлбөр маш чухал ач холбогдолтой. Олон эрдэнэтийн эмч нар эрүүл мэндийн яамны захиалгаар ураг нарийн скринингийн ажлыг 2011 оноос эхлүүлж байжээ. Өнөөдөр манай улс Финлянд технологийн өөрөнгөсөн лабораторитой хамгийн багадаа нарийн 2-7 эмгэгийг илрүүлэх боломжтой болсон байна. Тэрээр энэ ажлыг эхлүүлснээс хойш энэ чиглэлд олон шив бэлдэж харснаас эрдэнэтэн докторууд олноор төрөн гарсан байна. Мондог багшлал гэдэг. Мондог багш. Амар сайн заа сурдаг. Амар сайн заа сурдаг. Сайн заа сурдаг. Тий. Зөвлөдөг. Тэгээ бас сайн шүмжилдэг. Тэгээ угаасаа тэр чинь угаасаа сайн утгаар намайг ингээд ариун ингээд сайн болоосаа гэдэг утгаар л хийж байгаа болохоор багшийн маань хийж бүтээж байсан зүйлээс маш том зүйлүүд хийж бүтээснээс бидэд одоо эрүүл нарийн хэсэгтээ нарийн скринингийг бол өдөр тутамдаа хийж байгаа. Өнөөдөр ч гэсэн багшаасаа суралцаж төгссөн байгаа. За тэгээд манай багшийн хувьд болохоор хүүхдийн төлөө гэсэн хичээл зүтгэлтэй яг хүүхдээ сэтгэл зүрхнээсээ үзэж за тэгээд тэр хүүхдийн төлөө маш их зүйлийг хийдэг хүн байгаа. Эрдэнэтуяа эмч түүний багийнхан 2002 онд Бамбай булчирхын скринингийг анх туршин хийсэн байна. 2800 орчим нараад хийсэн энэхүү скринингээр бусад улсад 4001-ээс 2 илэрдэг өвч манай улсад 1500 нараагаас 1-ээс 2 тохиолдол байна гэдгийг анх тогтоож байсан байна. Жилд 3 тэрбум төгрөг төрөөс гаргадаг боловчвол ураг нарийн 5 төрлийн скринингed бүх хүүхдийг хамруулж болно гэж тэрээр ярьж байна. Яг хууль эрх зүй бодлогынхаа хүрээнд л одоо гацаанууд одоо багаар үүсээд идэг учраас 100% хамрагдаж чадахгүй байна. Яг 100% хамрагдах бүрэн боломжтой гэдгийг бол бид нар энэ нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн дэмжлэгтэй хэрэгжүүлсэн бүсийн онцлогоо эмчилгээний төвүүдэд нарийн скринингээс салбар төвүүдийг одоо нээгээд үйл ажиллагааг нь эрчимжүүлж явах энэ үед бол яг одоо төрсөн яраа болгоныг тэр одоо 5 бүсийн аймагуд маань ерөөсө 95-аас 98% хамрагдaltaй хамруулж исэн. Тэр ч битгий хэл одоо төслийн хүрээнд хамрагдсан говьалтай аймаг бол яг Монгол улсад хамгийн анх тэргүүлээд төрсөн яраа болгоно 100% хамруулж исэн ийм түүхэн одоо баримтууд байгаа. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхэд маш амархан, ганцхан одоо жоохон хөшүүргэл дутаатай юм л гэж харж байна. Хүний амьдрал хэрхэн шийдэгддэг вэ? Энэ асуултад хүмүүр өөрийнхөө хариулна. Харин Эрдэнэтуяа эмчийн хувьд ер нь манай эмч болсон хүмүүс ингээ харж байхад ямар нэгэн шалтгаан л байдаг. Тэгээ миний хувьд бол одоо эмээ маань намайг өсгсөн. Тэгээ эмээ маань
намайг 9-р ангид гинт одоо бурхан болсон. Тэгээд тэр үед л би ер нь ингээ мэдээч тусалж чадсангүй, ирээдүйд одоо ийм хүмүүс тусалдаг хүн болох хэрэгтэй л гэсэн зорилгоо өөртөө тавьсан. Тэгээд л эмч болохоор шийдсэн дээ. Тэгээ хүүхдийн эмч болоход бол мэдээж яриг тэр үед чи одоо конкурс маш одоо хатуу хүчтэй байсан. Тэгээ тэр үед одоо ямар ч байсан Оросын холбооны зөвлөлт холбоот улс гэж нэрлэгддэг тэр улс Казахстан улсад одоо хуваар аваад тэгээ тэр маань одоо хүүхдийн эмч болох энэ замд тавьж өгсөн. Ижи гэдэг сайхан алдар. Харин Монголын хүүхд бүхний ижиг бол хүүхдийн эмч нар. Тэр дундаа Эрдэнэ туяа эмч. Түүний байгуулсан ураг нэрийн скринингээр олон хүүхдийн хөгжлийн бэрхшээл, аутизм зэрэг эмгээс урдсан сэргийлж, редиум замыг гэрэлтүүлж байгаа болохоор тэр юм аа. Ерөнхийдөө хүүхдийн эмч гэдэг бол маш аз жаргалтай зүйл. Юу гэхээр тэд нар том хүмүүстэй адилхан баярлаа гэж хэлэхгүй. Яг тэд нар үнэнчээр өвчтэй байвал өвчтэйгөө л илэрхийлнэ. Тэгээд зөв арга хэмжээ авчих юм бол дороол одоо сэргчдэг те. Өөрөөр хэлэх юм бол илээ харшиж эхэлдэг. Тэр нь нүдэн дээр харагдж байгаа учраас тэр л одоо эмч нарын баяр баясгалан гэсэн үг шүү дээ. Өнөөдрийн байдлаар 3 сумын 3600 мал шүлхийн саатныг хэлбэрийн өвчин туссан байна. За үүнээс 3100-г нь устгасан гэж Мал эмнэлгийн ерхий газраас мэдээллээ. Шүлхийн энэ төрлийн эсрэг вакцины манай улсад байхгүй тул бүгд найрамдагтад ард улс болон Оросын албаны улстай гэрээ хийж эхний ээлжинд 1 сая вакциныг наадмын өмнө авахар болжээ. Тэгэхээр ерөөсөө энэ өндөр уулынхаа яг энэ хилийг дагаад энэ уулаа дагаад ингэ яваад байгаа юм. Тэгэхээр энэ бол яах чарга байхгүй зэрлэг амтны хөдөлгөөн байна л гэж байна. Улсын хэмжээнд урд өмнө бүртгэж байгаа шүлгийн саатны хэвшний халдвар баруун бүсгийн аймагуудад илэрсэн мал аж ахуйн салбарт ностой эрсдэл үүсгэдэг. Энэ төрлийн халдвар анх 2024 онд ойрхон орнодын орнуудад тархаж улмаар 2026 онд бүгд найрамд хятад улсын Гуансао болон Шинжаан өвөрийн нутагт илэрсэн байна. Манай улсад зэрлэг амтаар дамжин орж ирсэн байна. Гол шалтгаан бол бид нар одоо харж байгаа үндсэг бол зэрлэг амтнаар дамжлаа гэдэг юм явтай байгаа. Зэрлэг амтнаас дээж авах энийг хандлт хийх энэ ажлууд 2 аймаг дээр хийгдэж байна. За тэндээс шинжилгээ хийгдээд ирэх зэрэг тодорхой болно. Шүлхийн вирус бүх замаар дамжиж халдварладаг. Аялал жуулчлалын улирал эхэлж байгаа учраас гадааддуудын аялагчдыг шүлхээ гарсан Баян-Улгийн аймгийн Алтай, Ховд аймгийн Булган Уянцсан болон түүний ойр орчмын сандарч орчихгүй байхыг анхааруулж байна. Зөнгөөс авахгүйлаад ингээд Баян-Улгийн ортол бүх төв зам дагуу бол халдваргүй тэтгэлийн цэг, пост, хяналтын цэгүүд байгаа. Мөн хойдлоор тойроод Солонготын даваа ортол ингээд бас мөн байгаа. За тэгэхээр Алтай таван богдын чиглэлийн аял энэ бол нэлээд анхаарал татж байгаа. Энэ дээр бол иргэд энэ хотон нуур, хурган нуурын чиглэлээр бол явахгүй байх. Заашгүй шаардлагатай. Ягаад гэхээр энэ дээр эрсдэл өндөр байгаа. Баян-Улгийн аймагаас бол хойдлоороо явж очих энэ маршрутыг заасан байгаа. Тийм учраас энэгээр онцгой анхааралтай явах заашгүй шаардлагатай. Мөн баруун аймагуудаар аялж байгаа гадаадын жуулчид тур операторууд хорой царийн дэглэн заагдсан 4 журмыг заавал дагаж биелүүлэх хэрэгтэйг анхаарууллаа. Манай улсын оны 7 сарын 1-ээс Евразийн орнуудад мах малын гаралтай бүтээгдэхүүнийг нийлүүлж эхэлнэ. Тийм учраас улс даяар энэхүү алдрыг тархаахгүй тулд шүлхий гарсан бус нутгийг хааж алдрыг тархаахгүй байх бүх арга хэмжээг авч байна. Хилийнхэн бүсдэр л энэ тархалт маань байна. Тэгээд Дэлхийн мал амтны эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж стандартын дагуу тэмцэх арга хэмжээг 100% бид нар хэрэгжүүлсэн тохиолдлуудын худалдаанд харьцангуй байгаа нь билээ. Бид нар наашаа тархалтыг оруулахгүй бол тэндээ хязгаарлаад барьсан байгаа нь бол тухайн бүс нутаг дээр л одоо экспортын асуудал яригднахээс биш бусад аймгийн нутаг дэвсгэр дээрс энэ асуудал яригдахгүй. Оросын албаны улсаас энэ онд 4 сая тонн вакцины хуралсан байна. Үүний сая наадмын өмнө ирэх бол сая наадмын дараа ирэх юм байна. Засгийн газраас махны үнийг зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн зарчмаар нь явуулах байр суурийг баримталж, шууд тогтоон барих алхмаас татгалзсан. Үнийн өсөлтийн дарамтыг бууруулахын тулд нөөцийн махыг худалдаанд гаргах зэрэг зохицуултыг үе шаттай авч хэрэгжүүлж байна. Гэвч энэхүү арга хэмжээ нь өнөөгийн нөхцөлд хэр зөв алхам байсныг манай сэтгүүлч эдийн засагч Ган Гэрлээс тодорхойлжээ. Засгийн газраас махны үнийг шууд хямдруулах бус харин үнийн хэд хөөргөлийг зохион байгуулалтаагаар хянах чиглэлийг баримталж байна. Үнийн өсөлтөөс сэргийлэх зорилгоор нөөцийн махыг зах зээлд нийлүүлэх ажлыг эрчимжүүлж, хоньны махыг 13,000 төгрөг, үхрийн махыг 15,000 төгрөгөөр худалдаалах зохицуулт хийсэн. Гэвч дэлгүүр зах худалдааны төвүүдэд махны үн өндөр хэвээр байна. За яг энэ жилийн хувьд бол яг үгээр махныхаа хэмжээг бол нэлээд бага бэлтгэж гисэн тийм тал байгаа юм байлээ. Тэрнээс болоод жоохон махны
тохиомжтол орж. Гэхдээ бол энийг бол Монгол банкнаас тайлбарлахдаа бол махны энэ нийлүүлэлт бол төр зуурын инфляцид бол төр зуур нөлөөлж байгаа асуудал. Одоо ингээд 8 сар гараад ирэхээр ерөнхийдөө махны үн тогтворж яваад буураад ирэхээр инфляц нь бол бас тодорхой хэмжээгээр буурнаа гэсэн ийм мэдээллийг бол өгж байна. Махны үн өсөж нийлүүлэлт муу байгаагийн үндсэн шалтгаан нь малын бэлчээрээс хэрэглэгчийн гар хүртэлх нийлүүлэлтийн гинжин хэлхээний системийн хөгжил манад бүрэн хөгжөөгүйтэй холбоотой. Засгийн газраас нийлүүлэлтийн гинжин хэлхээний системийг түргэн хугацаанд хөгжүүлэх хэрэгтэй гэж тэрээр хэлж байна. Үүнийг хөгжүүлж чадсан цагт төрөөс махны үнийг тогтворжуулахад оролцох ёстой юу гэдг нь харагдана. Харин одоогийн нөхцөлд үнийг тогтворжуулахад төрийн зүгээс гарцаа байхгүй оролцох шаардлагатайг онцолж байна. За нэг түүхээс харах юм бол ийм билээ. 21 онд ардын хувьсгал ялсны дараа мөнгө ялгаа авахгүй манай засгийн газраас махны нөөц мах бэлтгэх махны нийлүүлэлтэнд бас оролцдог байсан юм билээ. Бүр 100 гаруй жил юм. Тэгтэл 100 гаруй жилийн өмнө одоо ярьж ирсэн юм одоо хүртэл ингээл бас ярилцаад ингээд нөөцийн мах бэлтгэх махыг хямд байлгамаар байна. Ардууд махны үн аягүй үнэтэй байна гэдэг даа хүрээнд ардууд жирийн одоо малчин биш ардууд ингээд гомдолтой байл засагт явж исэн ийм түүх. Тэгэхээр бол бидний одоо эдийн засгийн хөгжил засаглал ямар удаа явж гэнэ гэдгийг л одоо харуулж шээ. Мөн махны үн өндөр байх явдалд экспорт ямар ч хамаагүй гэдгийг тодтоглоо. Статистик тоо мэдээлэлээс харахад манай улс өнгөрсөн жил махны экспортоос 180 орчим сая Америк доллар олжээ. Хэрвээ сайхан гарын үсэг зурсан Евразийн эдийн засгийн холбооны улсууд руу мах экспортлох төлөвлөгөө бүрэн утгаараа хэрэгжүүл махны экспорт 600 сая Америк долларт хүрнэ гэсэн тооцоо бий. Тиймээс экспортыг хязгаарлах ямар шаардлага байхгүй гэдгийг онцолж байна. Жанчуудорж Баттарч, Евгений Павлов, Бүрүсүрэн Марлма, Ice Global. Одоо зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргэе. Монгол-Оросын өсвөрийн геологчдын 2 дугаар олимпиад өнөөдрөөс эх сарын 5 хүртэл Оросын холбооны улсын бүгд найрамдах Алтай улсад болно. Олимпиад Катун мөрний эрэг дагуух Чимаалын дүрэгт эхэллээ. Өсвөрийн геологчид геологийн маршрут, палеонтолог, минералог ба петрограф, шлейхийн сорьцлолт, гидролог, геофизик, хээрийн отог байгуулах, аюулгүй ажиллагааны үндэсгсэн 8 төрлөөр өрсөлдөнө. Манай улсыг төлөөлж нийт 40 сурагч багш, шүүгч нарын хамт оролцож байна. Гадаадын иргэн хариатын газраас гадаад улсын төрийн бас байгууллагын 3 салбар төлөөлөгчийн газарт үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл шинээр олгож 7 байгууллагын зөвшөөрлийн хугацааг сунган харин 14 байгууллагын үйл ажиллагааг зогсоожээ. Өнөөдрийн байдлаар манай улсад олон улсын болон гадаад улсын төрийн бас байгууллагын нийт 72 салбар төлөөлөгчийн газар ажиллаж байна. Тэд хүмүүнлэг, боловсрол, байгаль орчин, эрүүл мэнд, хөдөө аж ахуй, халамж, эдийн засаг зэрэг чиглэлээр ажиллаж байна. Олон улсын хэмжээнд он гарсаар нийт 2402 удаагийн гамшиг аюул үзэгдэл осол гарсан байна. Үүний 1999 ахуйн болон ойхирийн галт төмөр бол 296 зам тээвэр гол ус, уулын осол, төөрсөн сураггүй болсон өндрөө сунах зэрэг хүний үйл ажиллагаатай холбоотой байжээ. Мөн 27 удаагийн геологийн, 41 удаагийн биологийн, 39 удаагийн ус цаг үерийн аюул үзэгдлүүд гарчээ. Дээрх хугацаанд онцгой байдлын алба хаагчид 2739 хүний амнаас 802 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг хамгаалжээ. Боркорын байгууллага оны эхний 6 сарын байдлаар мансуурлах бодистой холбоотой 117 хэрэгт яллах дүгнэлт үйлдэж шүүхэд шилжүүлжээ. Тухайлбал Нэгдсэн үндэсний байгууллагын 1971 оны сэтгэгдэл нөлөөлөх бодисын тухай конвенцийн 1-р шагсаалтаар хориглосон бодисыг худалдаалах зорилгоор Америк нэгдсэн улсаас захиалж шуудан хилэмжээр улсын хилээр нэвтрүүлсэн 2 этгээдэд 7-10 жилийн хорих хэл Telegram аппликейшн ашиглаж мансууруулах юм сэтгэгдэл нөлөөлөх бодисуудыг бусдад худалдаалах зорилгоор хууль бусаар олж авч өөрийн гэртээ болон биедээ хадгалсан хэрэгтэй 2 жил 6 сарын хорих хэл тус оногдуулжээ. 1994 оноос 6 дугаар сарыг эрэгтэйчүүдийн сэтгэл зүйн эрүүл мэндийг хамгаалах таниулах сар болгож тэмдэглэсээр иржээ. Учир нь дэлхийн хэмжээнд амиа хорлолтын 75-аас 80 орчим хувийг зөвхөн эрчүүд эзэлдэг. Эмэгтэйчүүдтэй харьцуулахад эрчүүд сэтгэл гутралаас үүдэж амиа хорлох магадлал 4 дахин их байдаг зэрэг тоо баримтбий. Тиймээс тэд ч гэсэн уйлах хэрэгтэй гэдгийг хүлээн зөвшөөрч сэтгэл зүйн асуудлаа бусдтай хуваалцаж байхыг энэ сараар уриалдаг байна.
Брэдэд бүх шатхуун түгээгүүрийн дэргэд урт дараалал үүсчээ. Шатхуун байгаа. Гэхдээ дараалал үүсгэж байгаа нь хүл хөдөлгөөн ба түгшүүрийг бий болгож байна. Оросын холбооны улсын тээврийн яамны мэдээлэлээр бүх төрлийн шатхууны нөөц хэм хэмжээндээ байна. Дутагдaltaгүй. Бүх шатны агуулгыг бүрэн хангасан. Гэвч өмнөхөөс эрэлт ихсэн нь хүмүүс нөөцлөгөөр авч байгаатай холбоотой гэжээ. Iced Global-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Сүүлийн жилүүдэд хэмэл оюун ухаан дэлхийд дахинд хурдцтай хөгжиж олон салбарт хувьсгал хийж байна. Өмнө нь зөвхөн шинжлэх ухааны зөгнөл мэт санагдаж байсан технологиуд өнөөдөр бодит болж хүний өдөр тутмын амьдрал, бизнес, засаглал, боловсрол, эрүүл мэндийн салбарт гүн гүнзгий нөлөө үзүүлж эхэллээ. Харин манай улсад ямар байна вэ? Бид бусдаас хоцроогүй биз? Энэ асуултыг манай сэтгүүлч холбогдох мэргэжилтэнд тавьсан юм а. Хариултыг ямар байхыг хамтдаа сонирхъя. Өнөөдрийн байдлаар манайд хэмэл оюун ухааны тухай ойлголттой мэдлэг мэдээлэл тун хомс байна. Хэмэл оюун ухааны хурдтай хөгжлийг гүйцэж, нийтээрээ тодорхой хэмжээнд мэдлэгчхийн тулд энэ талаараа цогц ойлголттой болох шаардлагатай. Гэхдээ манай улсад хэмэл оюун ухаан хөгжөөд багагүй хугацаа өнгөрчээ. Эхний ээлжинд хэрэглээ талаас нь судалж байсан бол одоо загвар хөгжүүлэх тал руугаа орчээ. Мөн хувийн байгууллагууд өөрсдийн гэсэн хэмэл оюуны загваруудыг ажиллуулж эхэлсэн байна. Шинжлэх ухаан судалгааны чиглэлээр болохоор одоо манай шинжлэх ухааны академиэр за мөн яг тодорхойлбол бас манай математик тоон технологийн хүрээлэн дээр ч гэсэн яг хэмэл оюуныг одоо дагнсан юм судалгааны үндсэн чиглэлүүд хэрэгжиж байна, төслүүд бас ингэ явж эхэлж байна. Тэгэхээр ер нь бол яг одоо хөгжих эхний одоо үе шат суурь маань бол тавигдаад явж байна л гэж ойлгож байна. Өнөөдөр хэмэл оюуны чиглэлээр Америк, Хятад, Орос, Европын орнууд хамгийн их хөрөнгө зарж байна. Харин манай улсын хувьд хэмэл оюун ухааны шууд загвартай болох гэхээсээ илүүтэй өөрсдийн гэсэн өгөгдлөө бэлдэх хэрэгтэй. Үүн дээрээ суурилж өөрсдийн загварыг гаргаж авах хэрэгтэй. Дэлхийн бүх ил улс орнууд өөрсдийн загвараа хөгжүүлэхийг илүүд үзэж байна. Бидний хувьд бэлэн загварыг гаднаас авах гэхээс илүүтэй өөрсдийн онцлог тохирсон загварыг хөгжүүлэх нь чухал гэдгийг судлаач онцолж байна. Ер нь яг улс орнуудын хувьд бол яг хэмэл оюун өөрсдийн гэсэн юм одоо хэмэл оюунтай байх ёстой. Ер нь бүхэл чиглэл дээр гэсэн үг. Тэхийн тулд бол бид нар өөрсдийн гэсэн яг өгөгдлөө бэлтэж авах хэрэгтэй. Хэмэл оюун ухаан гэдэг маань бол ер нь бол яг өгөгдөл дээр суйрлал хөгжиж байгаа зүйл шүү дээ, тийм өгөгдлөөсөө суралцдаг гэсэн. Шинжлэх ухааны академийн математик, тоон технологийн хүрээлэн дээр хэмэл оюун ухааны чиглэлээр агсан төвшний магистрийн сургуулийн хөтөлбөр хэрэгжиж байна. Тунгадахгүй тус хүрээлэн болон ихтэйд сургуулиудад докторийн хөтөлбөрүүд нээгдэнэ. Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль зэрэг сургуульд хэмэл оюуны хөтөлбөрөд хэдийнэ хэрэгжиж, бакалаврын түвшний мэргэжилтнийг 2 жилийн өмнөөс төгсгөж эхэлжээ. Мөн өндөр зэрэглэлийн мэргэжилтэн төрийн дэмжлэгтэй гадаадд бэлтгэж эхлэх хэрэгтэй байна. Манай улсын хувьд болохоор мэдээж улс орон болгоны онцлог байна. Тэгэхээр бид нар бол одоо хөдөө аж ахуйд суурилсан, мал аж ахуйд суурилсан ийм улс учраас мэдээж хөдөө аж ахуйдаа их хэрэгэлдэг ч юм уу те. За мөн боловсрол, эрүүл мэнд гэх нэг чухал салбаруудаа хамгийн түрүүнд хэмэл оюунаа ашиглаад явах юм бол илүү хурдан одоо бид нар ядаж өгөгдөл нь бэлэн байж идэг, хүмүүс нь байж идэг, хүний нөөцөө бэлтгэхэд арай амар те. Огт одоо хөгжил жоох удаантай одоо хөгжил удаан гэх нь хашийн те нөгөө нэг гол биш салбаруудаа ашиглахаас илүү хамгийн түрүүнд яг голлох эрүүл мэндийн салбар ч юм уу те голлох салбаруудаа ашиглаад явах нь л арай илүү бидний ер нь бол давуу тал болох байх гэж бодож байна. Өнөөдөр хэмэл оюунаас гадна дэлхийн шинжлэх ухаан квант технологи руу явж байна. Шинжлэх ухаан хэмэл оюунтай хослоод квант хэмэл оюун ухаан болж хөгжих төлөвтэй байна. Ирээдүйд хэмэл оюун ухаан хүмүүсийн хэрэглээ болоод ирэхээр хүмүүс хэмэл оюунаас болгоомжлох биш, харин ухаалаг гаруйц салшгүй нэгэн хэрэглээ болсонтой адил хэмэл оюун ухаанч гэсэн хүмүүсийн жирийн хэрэглээ болно гэдгийг онцолж байна. Жанчтэрч Боттэрч, Евгений Павлов, профессор Марлма, Iced Global. Манай улс дэлхийд анх удаа адууны өдрийг 7 дугаар сарын 11-ээс 13-ны хооронд тэмдэглэж өнгөрүүлэх гэж байна. Эдгээр өдрүүдэд Хүй 7 худагт адууны соёлтой холбоотой олон үйл ажиллагааг зохион байгуулахаар төлөвлөж байна. Шууд маань World Horse Day-ийг эмээнгээд
вебсайтаар бүртгэлээ хийж болно. Ерөнхийлөгч шүрэлсгийн санаачлагаар 2025 дэлхийн 50 орн нэгдэж, дэлхийн адууны өдрийг 7 сарын 11-нд дэлхийд даяар тэмдэглэн өнгөрүүлэх шийдвэрийг нэгдсэн үндэсний байгууллага гаргасан юм а. Энэ жил анхудаа манай улсын энэхүү баярыг олон улсын хэмжээнд тэмдэглэн өнгөрүүлэхээр бэлтгэл ажил өрнөж байна. Санаачлагад нэгдсэн бүх орон энэхүү ажиллагаанд ирж оролцох бөгөөд тэрдэнд урлаг уран сайхан, улс төр эдийн засгийн нэртэй төлөөлөгчд хүрэлцээрж оролцохоор болсон байна. 7 сарын 11-ээс 13-ны хооронд морин соёлын олон улсын соёлын хүрээнүүд хөдлөөдөгт байгуулагдаж гарна. Дээрээс нь 2026 оны 7 сарын 13-ны өдөр 10,000 мөртний их чагсаал гэдэг энэ үйл явдал болон дээрээс нь 13-ныхаа өглөө дэлхийн олон улсын морин уралдаан болох ийм төлөвтэй юм ажиллагааны бэлтгэл ажил хангалттай явж байна. 10,000 морьтны жагсаалд оролцох хүсэлтийн иргэд World Horse Day цэг хэмээн хаягаар бүртгүүлэх боломжтой хураамжгүй юм. Хүлэг сайн морь унаад Монгол дээл хувцас өмсөд ирэхтэл болно. Ерөнхийдөө олон үндэстний нийслэн өнгө удагалгасан ийм сүлд жагсаал болох ийм төлөвтэй байна. Монгол адууны диважин хөтөлбөрийн санаачлагч Наран Бадрахтай улсын хэмжээнд адуугаар эмчилгээтэй байгуулж байгаа тухай Монгол морь, Монгол хүн хоёр амин холбоотой тухай өрнүүлсэн сонирхолтой ярилцлагыг Аист глобал телевиз туудахгүй гинэ. Ярилцлагад дэлхийн 26 сая хүн таньдаг болсон Бандгар хэмээх түүний Буэнос Айрес адууны тухай 10,000 морьтны жагсаал хэрхэн явагдах зэрэг олон зүйлсийг асуудал руусныг туудахгүй хүлээ авч үзээрэй. Эрхэм үзэгчдээ та бүхэнд даваа гарагийн мэдээний хөтөлбөр хүргэлээ. Анхаарал хандуулан хамт байсан баярлалаа. Түр баяртай.